Хагагийн айлын бол миний хувьд бүр тийм амар том юм амьдралын том арамслын төр бол байгаагүй. Тэгээ яаж нава амар гой хүлээж авсан болохоор ч тэр юм уу те. Тэгээд манайхан ингэж ярьдаг байхгүй нөгөө тэмцэн яг 147-д орж байхдаа бас амар тэмцэн. Яг ихний төр оролдол үнэхээр алдаас тэрэн дээр бол харамсаж болно те. Тэнгүүд дараа нь харам тамирчны харамсал бол манай спортод дараа нь харамсахгүй тоо тэгээд одоо яг өгж байгаа тэр 1 минутыг амар яг гой зүг ашиглах хэрэгтэй. Тгээгүүдэл дараа нь харамсдаг. Аа тамирчин зарлаад яг 1 минут талтай байхгүй тэгжин дээр тааралт талтад гараад ирдэг. Тэгээд тэр хүн нэг оролт алтхаад ингээл медалийн өнгө хувирдаг. Медалаас мултардаг иймэрхүү зүйлүүд тайгуу хөлтөг. Ер нь тэмцээн болгондоор л алтсан үргэлт болгонд харамсна. Дахиад миний чадах чин багц захиалтай гэдэг бэлтгэл дээр зөндөө хийжсэн байж энэ энийг л хийх гэж энэ 48 замыг туулж ирчээд ганцхан алтсан боломж алчлаа гэж бодохоор их харамсдаг. Тэр амар юм муу харамсал байдаг байхгүй юу? Буцаагаад очиад өрөвч мөрч юм шигтэй. Йоо сая тихөөс штэ тим техник дээр алтчлаа штэ. Тэгэл тэрэндээ ингээл аав нэрвдэг юм. Тэгээд манай спортын харамсал л тэр л байдаг. Яг хаа тэгэл тэмцээний зардалгүй болол улдж байгаа. Тэгсэн чинь тэр тэмцээн нь яг ингээл бэлтгэл дээр зүгээр ингээ хийдэг байсан амжилтаар гараад. Ингээд энэ бол бас айгүй том муха харамсал. А тэгтээ бас миний нэг баримтлаж явдаг боддог юм байдаг. Тэрний юу гэхээр одоо нөх хөлбөмбөгийн бурхан тэнгэргээ ярьдаг штэ. Тэр үнэг гоё дарсмаар санагдчихлаа. Энэ яриаг эхлэхийн өмнө тэр шиг яг ингээ хүндийн үргэлтийн бурхан тэнгэр ингээ байдаг юм шиг санагддаг байхгүй. Тэр бодлыг яг тэр хүн ингээ суулгасан болохоор одоо дарсмаар санагдсан. Тэгээд яг ингээ цаг нь болсон хүнд тэр медаль нь өгдөг юм уу tie. Үнэхээр яг би яг бас олимпийн медаль аваагуудаа харамсаагүй ярьж байгаа шүү дээ. Яг юунаассан бэ гэхээр миний өмнө орсон тэр гурван надаас илүү хөдөлмөрлөө надаас илүү одоо цалиас туулаад зовлон туулаад очиж тэр медалийг авсан юм. Тэгтэл би тэр хүмүүсээ бодвол амар юм жаргаж байгаа те амар туртай юм байна ялтгснээ ачаар нүхтдээ болоо те. Тэгэл ингээл ловийнхаа амьдралыг зөвцөлчээл ингээл ялтгснээ олимпиад ороод медаль авал яриад авсан болно те. Чи надад хятад бол ингээд өгөхгүй юм. Асар олон жил ингэж карантинд байгаа юм шиг бэлтгэл хийж ингэж байдаг. Тэгээд 2012 оны олимпийн дараа 12 он баха олимпийн дараа одоо нэг олимпийн аврагтад хөндөрлөлийн тамирчнаас сэтгэлийн сансанд энэ би одоо ингэж гитэ арих хэрэгээр шагналж байгаа таймар баяр тань гэж ярьчихсан. Тэгээд олимпийн авраг нь биш. Тэгээд өнгөд тэдний тэр хүмүүс ингэж таавч тэр битгэртлээ санаж байгаа штэ гэрэлээ. Тэгсэн чинь би юу гэж ярих цаа хөвгтдээ тэр хүмүүс хувийн амьдрал карьер гэж байхгүй байх. Тэгмүүд хөвгтдээ алаад авсан ингээд амар их юм ингээд амжуулсан тий. Тэгээд магадгүй дахиад одоо өчнө олон жил дахиж хөдөлмөлөж ингээдж одоо юу гэдэг миний хөдөлмөрсөн миний энэ 14 жилийн хөдөлмөр олимпийн медаль хүртэх арай болоогүй байсан байна л гэж бодсон би. Тэгээ цаашаа илүү дахиад илүү хөдөлмөрлөх гэсэн юм. Энэ аюу баг харамсалт төрүүлдэг бодлоо та надад